төрийн мөнгөний бодлогын асуудлыг бид хурл дээр хилцэж байна. Энэ мөнгөний бодлогын асуудал хилцэхээр энэ Монгол банкны хүмүүсийн ярьж байгаа байдлаас харахад мухралд орсон байдалтай байна л даа. Мухралд орсон. Одоо тэгээ бид яах юм? Энэ мөнгөний бодлого гэдэг энэ асуудал чи өнөөдөр ямар байдалтай болчиход байгаа. Ялангуяа энэ зээлийн хүб оруулах асуудал энэ парламент байгуулагдсаа хойш ирсэн. Монголын банк санхүүгийн систем төр нь хитгэн тооны арилжааны банкны барьцаанд орсон. Тэдний одоо ашиг сонирхлын төлөөл үйлчилж байгаа ийм байдалтай байна. Ард түмний ха эрх ашиг бизнесийн эрүүл орчны төлөө юу ч хийхгүй байгаа гэж ойлгож байгаа. Альба асуудлыг гадны хөрөнгө оруулалтыг банкны хүү бууруулах төрийн бодлогын асуудлыг ярихаар төртөөг нийлээд үндэсний аюулгүй байдлын асуудал гэдэг ийм ганц хүүгээр хаагаад тэгээд өөрөстэй банк санхүүгийн системд ноёрхлаа банкны хүүгээр дамжуулж ард түмнээ мөлждөг жижиг дунд бизнесүүдийг мөлждөг энэ системийг нь Монголын төр Монгол банк хийх чадваргүй гэж ойлгож байгаа. Бид нар олон жил ярьсан энэ уул уурхайн бүтээгдэхүүнийг Монголын банкар дамжуулах хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх гэхээр бүрдүүлдэг. Тэгээ бид нар яаж өнөөдөр энэ мөнгөний бодлого энэ банк санхүүгээ системийг эрүүлжүүлэх юм? Мөнгөний хүү бууруулъя гэд энэ улсын хурлын гишүүд улс төрчид ярихаар тоодгүй байж иргэд ч олон ярьж шít. Одоо бүр тэр нэг жагар гэд нөхөр байдаг. Байнгын тэмцэл хийгээд уулаад дуулаад олон удаа ярьсан. Гудамжинд ярьсан, саарал ордонд орж ярьсан, улсын хурлын дарагд ярьж ирсэн засаг Монгол банкнд энийг ч авч хилцдэг. Иргэдэд тоодгүй. За улс төрчийг тоохгүй байх л да. Эддэр ингээ ярьж л байдгийн гэж. Энэ асуудал төр бид ингээ байгаад ах юм. Бид нар одоо хитгэн тооны энэ арилжааны банкны ашиг сонирхол мөнгө угаалт метийн энэний өмнө Монголын төр Монгол банкны бодлого ингээл байгаад байх юм. Хэдэн жил үргэлжлэх юм? Ялангуяа энэ уул уурхаан бүтээгдэхүүнийг Монголын банкар дамжуулах энэ системийг яагаад өөрчилж болдгүй юм бэ? Энд дэр нэг хариулт авмаар байна. Бид чинь өнөөдөр ингээд тэр дэлхийг одоо дамжсан хамгийн том үндэстэн дамжсан корпорат Ирээтинтота Монгол улсын эрх ашигыг хамгаалах асуудлаар хилцээр хийгээд бид үр дүнд хүрсэл гэж бодож байгаа шүү дээ. Гэтэл энэнийг санаачлахгүй байна. За өнөөдөр лав үсэр нь ерөнхийлөгч байхгүй байгаа юм байна. Инх тав ерөнхийлөгч одоо би 2 цаг гаруй сонслоо. Мөлийсэн ийм л юм ярих юм. За үнэн төсвийн тэлэлт болж та нар бодлого алдчихж байгаа нь үнэн. Тэгтэл энэ мөнгө санхүүгийн бодлогын талаар засгийн газраас хараат байна гэсэн юм чинь ингээд засгийн газрынхаа барьцаанд орчихсон байна шүү дээ. Монгол банк энэ дээр ер нь ямар бодлого барих юм? Үнэнээ хэлэх чадвар байна уу Монгол банкнд? Энэ төсвийн тэлэлтийн асуудлаар хэлчихээр яах гээд байгаа юм? Та нарыг ингээд ажлаас чинь авч хаях гээд байдаг юм уу? Аль эсвэл бодиттой юм аа хэлээ явъя гэж өнөөдөр засгийн газрын хэн одоо яриад байгаа шүү дээ. Энэ улс төрч нь яриад байгаа шүү дээ. Эрх баригч нь яриад байгаа шүү дээ. Түрүү асуулт хариултын явцад энэ чинь зөндөл ярилаа л да. Та байгааг учраас сонсоогүй юм шиг байна. Одоо ахаа хариултаа тий. 83 ингээд Чекшны асуултанд хариулъя. Чекшн зээлийн хүү өндөр байгаа тухай асуудал хөндлөө. Зээлийн хүү одоо энэ оны 9-р сарын байдлаар дунджаар бол 16.4% байна. Одоо 9-р оны эхнээс эхлээл Монгол улс хоёр шаталтай банкны тогтолцоонд шилжснээс хойш зээлийн хүү тасралтгүй буурч байгаа. Олон жилийн турш бизнес хийж байгаа иргэд аж ахуй нэгжүүд ч гэсэн зээлийн хүүний одоо өсөлт буурлын талаар бас илүү одоо дэлгэрэнгүй мэдчих байгаа. Зээлийн хүү бол буураад явж байгаа. Гэхдээ зээлийн хүүг механикаар бууруулах, одоо хууль батлаад эсвэл тогтоол гаргаад эсвэл хин нэгэн жагартаа уулзаад бол энэ хүү буурах ямарч боломжгүй.
Зээлэн хүү ямар нөхцөл буурах вэ гэхээр эдийн засгийн нөхцөл байдал сайжирч инфляц буурч их үсвэр нэмэгдсээр буурна. Тэгэхээр шаардлагатай хямд өртөгтэй их үсврийг оруулж ирж зээлэн хүү одоо зээлэн хүртээмжийг нэмэгдүүлснээр зээлэн хүү буурна. Яг энэ хүрээнд ч гэсэн Төв банк 24 онд баримтлах мөнгөний бодлого үндсэн чиглэлээр оруулж ирж байгаа. Гадаадын банк санхүүгийн байгууллагыг оруулж ирж урт хугацаатай санхүүчлэлтийг бий болгоод гадаад их үсврээс гаралтай их ус одоо их санхүүжилтер томоохон төсөл хөтөлбөрүүдэд санхүүжүүлээд ирэх юм бол манай эдийн засгт байгаа одоо их үсрийн хэмжээ нэмэгдэнэ. Үүнийг дагаад хүү буурна. А түүнээс шууд зүгээр захиргааттай аргаар хууль батлаад хүү буурахгүй. Тэгэхээр бол энэ дээр Монгол банк бодлого үйл ажиллагааг бол нийцүүлээд явна. За төсвийн төлөлд бол мэдээж эдийн засгт бол дотоодын нийт бүтээгдэхүүний одоо 19 онд бол 30% байсан бол одоо ирэх онд 37 орчим хувьтай тэнцэхэр байна гэж байгаа. Мэдээж төсвийн төлөлд эдийн засгт нэмэгдсэнээр бол мөнгөний бодлого орон зай хөмөгдөж байгаа. Гэхдээ засгийн газарч төр Төв банкч төр нэгдсэн нэг л зорилготой. Монгол улсаа хөгжүүлэх, хүн амаа сайхан амьдруулах. Тэгэхээр бол энэ нэгдсэн нэг зорилгонд бол хүрэхэд бол аль алиных нь бодлого уялдаатай явагдаж байгаа гэж үзэж байгаа. Төсвийн бодлогоч гэсэн юм дээр хөрөнгө оруулалтын болон урсгал зардлуудаа эрэмблээд зайлшгүй санхүүжүүлэх ёстой бодлогуудаа оруулж ирж байгаа гэж үзэж байгаа. Хурлтгтээ энийг бол батлаад явах бах. Мөнгөний бодлого төр гэсэн улсын хурл бол эцсийн шийдвэрийг гаргаад явдаг. Энэ дээр бол ямар одоо чиглэл өгөх вэ гэдэг дээр бол Төв банк улсын хурл дээр одоо гарах ажлын хэсэгтээ бол хамтраад одоо үндсэн чиглэлээ боловсруулад явна. Таны хэлж байгаа бол саналыг бол ойлгож байгаа. Гадаадын банк оруулж ирэх бол зайлшгүй шаардлагатай байгаа. Гадаадын банк орж ирснээр бол эдийн засгт бол либералчлах, санхүүгийн салбарын нийлэлтэй байдал бол нэмэгдэнэ, их үсрийн хэмжээ нэмэгдэнэ, хүү буурах бол одоо урдч нөхцөл болно, төлбөрийн тэнцэл сайжирна гэх мэт маш олон эрэг үр дагаврыг бол дагуулна гэж бол Төв банк үзэж байгаа. Өдөр одоо гадаад орчин нөхцөл дэлхийд хүүгийн төвшиг өсөж байгаа тухайн асуудал ер нь одоо Федийн ч гэсэн энэ долларын хүүгийн ашигч доллар ч гэсэн өөрөө нүгүдэж байгаа ийм л цаг үе л дээ. Тэгэхээр хүүгийн төвшиг өндөр, инфляцийн төвшиг өндөр байхад хүү буурах ямар ч болцоогүй гэдэг нь бол бүрэн бодтой хэлэх хэрэгтэй л дээ. Төрийнх чинь үнц юм шүү дээ. За ингээд гүшүүд асуулт асууж хариулт өгч дууслаа. За үг хэлэх гүшүүн байна уу?